шин эртгэвч Михаил Задорновын урлагийг Монгол бүрэн ахд илгэрүүлсэн гэж. Үнэн болов уу? Босоо ясах гэдэг бол тайлцах урлаг хийсэн төгөлдөр хүн шүү дээ. Аливаа асуудлыг алсаас явахдсан далд ухаантай инээдэж бүрэн ахаас гарна даа. Юу нь хайрхан шигтэй төрөлдөө. Хамгийн сайн нохойны хоол гэж ирэх цаг. Ийг юу ч юм уу? Нохой өөрөө хэлчих. Бүрэн ахт гэжийн өмнөсөн урлагийн хүн сэтгүүлч юм. Энэ төрөл чар мань хүнд ойрхон байж мэхий шүү. Мань хүнд бол дан уянгалдаг гарга шүү. Опан Гангнам Стайл. Дэжигэрүүр нэг жүлгээс хөв шиг. Ботход инээдтэй. Нэрээ сонь юм. Энэ бүхний гүрэх өөрөө зохоож, өөрөө өвүүлэн гэдэг л миний сонирхлыг татаад байгаа. Их хүнд дүнчтэй. Энэ бүхнийг ботход хамрын самсаа шархах байх аргагүй. Үгүй учраа санаа гизэгдэхгүй байх юм аргагүй. Их хүнд дүнчтэй. Та үзэхгүй ч болов. А гэхдээ үзсэн илүү дээр шүү. Миний Монголын оюунлаг үзэгчтэй. Ботход ийдтэй шүү. Гүр бадрын хошиглын үдэш. Тоглолт 2012 оны 10 дугаар сарын 16-нд 17-нд улсын драм Эрдмийн театрт 19 цаг.